За, сайн байцгаана уу, бүгдээрээ сайн уу? Өнөөдөр бүгдээрээ 2025 оныхоо дүгнээд 2026 оныхоо одоо мөрөөдлийн самрыг хамтдаа бүтээцгээе, зорилго мөрөөдлийн самраа. Тэгэхээр нөгөө нэг зорилготой хүн зогсдоггүй гэдэг үгэнд би дуртай. Тэгэхээр нөгөө өөрийнхөө яг юу хийхийг хүсэж байгаа зүйлээ мэдж байгаа хүн арга замаа заавал олдог учраас бид нар яг зорилгоо ер нь бол заавал тодорхойлж явах хэрэгтэй. Тэгээд сүүлийн 2 3 жилийн хугацаанд бол яг энэ зорилго мөрөөдлийн самрыг маш идэвхтэй хийгээд тэгээд бас тэрийг нэг дүгнээд зарим зүйлийг нь бол дараагийн жилдээ хийх юм байна гэдэг ингээд хойшлуулах ч юм уу те, ингээд менежмент хийдэг ингээд болсон. Тэгээд нэлээд ч гэсэн судалсан. Тэгээд одоо миний 2025 оны одоо мөрөөдлийн самбар, зорилгын самбар бол энд байж байна. Тэгээд зорилго мөрөөдлийн самбараа бол ерөнхийдөө гоё хайгаад зургаа яг хайгаа олоод тэгээд тэрэн дээрээс ингээд үндэслээд хийх юм бол ерөнхийдөө биелдэг. Тэгээд энэ чинээс бол 2 3 одоо юу нь бол биелээгүй. Бусд нь бол ингээд биелсэн байх жишээ нь. За, жишээлэх юм бол эхнийх нь бол энэ Сөүл 123 байна, тийм ээ. За, ингээд Сөүл явна гэдэг чинь бол өглөөний амралтаар би өмнө жилийн бол Сөүл яваад тэнд оноо гаргаад тэгээд ингээд ирсэн байгаа. За, тэгээд тэрийг баталгаажуулаад ингээд зургаа суулгаад ингээд тавьсан. Ер нь бол аялал нэлээд төлөвлөсөн байсан. Тэгээд зам бол хаянаа явсан. Энэ хаянаны ингээд зураг нь байж байна. За, тэгээд шөнийн нислэгээр ерөнхийдөө бас ингээд ниссэн яг энэ зураг шиг юм харагдаж байсан. За, тэгээд мэдээж бас долларын цалинтай ажил эрхэлдэг болохоос ингэж боддог байсан. Долларын цалинтай ажил эрхэлдэг болсон. За, энэ дээр бол ерөнхийдөө юм камертай тийм ингээд арьс арчилгаанд анхаарч байгаа зураг бол бас энэ жилээс өөрийнхөө хэмжээнд арьс арчилгааны бас энэ компанид нэгтээ бас ингээд арьс арчилсан. За, энэ бол нөгөө хүн бүхний хүсээд байдаг би хараахан юм болж амжаагүй ч гэсэн хурц одоо өөрийнхөө жин бариад ингээд явж байна. За, тэгээд энэ дээр бол Балийн арал байна. За, энэ Балийг бол энэ жил харах болж амжаагүй ч гэсэн эх жилийнхээ төлөвлөгөөнд оруулна гэж бодож байгаа. За, мэдээж эмэгтэй хүн чинь гоо сайхандаа бас тодорхой хэмжээнд цаг хугацаа зориулна. Тэгээд тодорхой хэмжээнд зориулсан. За, ингээ өөрийгөө илүү кэйрлэх, илүү өөртөө санаа тавих гэдэг үүднээс ийм зураг оруулж ирсэн. За, нэлээ энэ жил YouTube, Instagram хуудсууд дээр бас ер нь хөгжүүлэх хэрэгтэй юм байна. Эднийг ингээд бас цаашдаа жоохон контент бүтээж болно гэсэн ийм зорилго тавьсан учраас энэ ажлуудаа эхлүүл явж байгаа. За, яг энэ одоо эмэгтэй шиг бас ингээд камера байрлуулад ингээд ярьдаг тийм ингээд контент бүтээж бүтээдэг хүн болно гэсэн ийм зорилго тавьсан эхлэл маань одоо тавигдаа явж байна. За, дараагийн хэсэг дээр одоо ингээд баахан гадаад нөхдүүдтэй энийгээ сууж байгаа ийм зураг оруулсан байсан. Яг энэ маань ч гэсэн үнэхээр биелэл болсон. Тэгээд манай аялын компани бол маш олон гишүүдтэй 5 150 орны гишүүн байдаг учраас бид нар одоо Оросуудтай, Солонгосчууд, за Украин, Япон гэх маш олон одоо бас орны хүмүүстэй бас найзлах нөхөрлөх боломж энд олдсон. За, тэгээ нөгөө бизнес одоо багаараа ингээ аялах гээд би бас энэ багийн аяллыг мөрөөддөг гэсэн байхгүй. Тэгээ энэ жил бас энэ Дубай яваад энэ аяллыг одоо бас өөртөө бэлэглэж чадсан. Тэгээд энэ хэсэг маань бас биелсэн, ингээ маш гоё аялсан. Тэгээ энд Дубай аялах юу байна. За, энэ одоо өөрийнхөө өрөөг одоо энд болгож тохижуулна гээд ингээд төлөвлөсөн байгаа, бас арайхан биелж амжаагүй байгаа. Тэгээд энийг ирэх ондоо бас биелүүлнэ гэсэн зорилго тавьсан байгаа. Одоо хэдүүлээ энийг ингээ шинэчлээд 2026 оныхоо мөрөөдлийн самрыг хамтдаа бүтээе.